Сургаалт үгс 3 дугаар бүлгийн 5 дугаар ишлэлийг харъя. Бүх зүрхээрээ эзэнд итгэ. Бүү түшигэл өөрийнхөө ойлголтод түүнийг мэдхэд зам бүхэн чинь байг. Тэрээр зам харгууч нь шулуутгана. 7 дугаар ишлэлээс уншицгаая. Өөрийнхөө нүдэнд бүү мэргэн бол эзнээс имээ, ёрын муугаас ирэг. Энэ нь маханд чинь им, ясанд чинь шин болно. Тэнгэрийн хаанчлал явах тэр өдрийг хүртэл бидэнд мэргэн ухаан хэрэгтэй нөхцөл байдал маш их тулгарна. Заримдаа бид диаволын саад дотгор элдв хавчлах, хүндрэл бэрхшээл дунд үүнийг хийх нь Бурхны яруу алдрыг гаргах зам мөн үү? Ингэх нь яруу алдар өгөх арга мөн үү гэдгийг мэдэхгүй төөрч бодлох үе олон байдаг. Тийм ч учраас Библиэд түүнийг мэдхэд зам бүхэн чинь байг. Тэрээр зам харгууч нь шулуутгана гэсэн хариулт өгсөн хэрэг. Тэгэхээр илчлэл 22 дугаар бүлэгт сүнс болон цүйд бүсгүй үргэлж хүүхдүүд биднийг амьдралын зам, амийн зам, мөнх амийн зам руу хөтлөх мэргэн ухаан өгдөгт итгэж мэдэх хэрэгтэй. Ингэж чадвал бид цаг үргэлж ерөөлтэй амьдралаа хадгалж чадна. Сургаалт үгс 2 дугаар бүлгээс дахиад нэг ишлэл унших уу? Сургаалт үгс 2 дугаар бүлгийн 1-р ишлэлийг харцгаая. Хүү минь үгсийг минь хүлээн авч тушаалуудыг минь дотроо нандинаваас. Мэргэн ухаанд чих тавьж ухаан бодрол зүрхээ зүглүүлвэс. Ухаарлыг чи чангаар дуудаж ухаарл ойлголтын төлөө дуугаа өндөрсгөөс. Цалин цагаан мөнгө мэд үнийг ирж нууц эрдэнэ мэд түүнийг хайваас. Эзнээс имээхүйг чи ойлгоно. Бурхны мэдлэгийг олж авна. Мэргэн ухааныг эзэн өөрөө өгдөг. Мэдлэг ба ухаан бодрол түүний амнаас гардаг. Чигт шударгаар замнагчдад саруул ухааныг нөөцөлж байдаг гэжээ. Чигт шударгаар замнагчдад саруул ухааныг нөөцөлж өөлөх гимгүй явагчдад тэрээр бамбай болмой. Шудраг ёсны харгуйг тэр хамгаалж бишрэлтнүүдийнхээ замыг хадгалмой. Тэгвэл зөвхт байдал шудраг цаазыг чи ухаарна. Чигч байдал сайн зам бүрийг ойлгоно. Ингвэс зүрхэнд чинь мэргэн ухаан орж санаа сэтгэлд чинь мэдлэг тааламжтай байна. Бид зөвхөн өөрсдийнхөө ухаан бодолд түшиглэлгүй. Зөвхөн өөрсдийнхөө санаа бодолд тулгуурлахаас илүү Бурхны мэргэн ухаан, Бурхны ухаан бодролыг эрэлхийлж, улмаар үргэлж итгэлийн зөв замаар алхдаг хүмүүс болох ёстой.